За сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За та нар доктортой хөгжлийн боловсрол гэж сонсч ирсэн үү? Сонсоогүй. За зарим нь сонсч ирсэн байна, тийм ээ? За бид нар ингээд дэлхийн ертөнцид хэдэн дэлхийтэй гэж ойлгож байна та нар? Нэг л дэлхийтэй, тийм үү? Нэг дэлхий дээр энэ Америк, Монгол, Австрали бүх улсууд оршиж амьдарч байгаа, тийм ээ? Тэгэхээр бүгдээрээ энэ ганц дэлхий дээрээ тогтвортой удаан жил амьдрах, хөгжих хэрэгцээ байгаа, тийм үү? За энэ хэрэгцээг л олж авах, хэрэгцээг хангах арга замыг л боловсрол гэдэг байгаа. Хүн ямар хэрэгцээ байдаг үлээ та нар нэрлэдэг? Амьсгалах, за зөв, өшөө. Ярих, сонсох, өшөө. Үнэрлэх, өшөө. Амтлах, өшөө. Харах, өшөө хэрэгцээнүүд байх уу? Уйлах, үнэрлэх, уурлах, инээх, өрөвдөх. За, хүн унтах хэрэгцээтэй юу? Хэрэгцээтэй шүү дээ, өшөө. Сэрэх, явах, хөдлөх. За, хүний хамгийн том хэрэгцээ юу юм? Амьд явахын тулд хүн яах ёстой? Амьсгалах, өшөө. Өшөө. Болж байна. Зөв. Хооллох хэрэгцээ эцтэй. Хүний хамгийн том хэрэгцээ. Тэгээд хэн блэ? Гүр архич. Сайн байна. Эрүүл хооллох хэрэгцээ хамгийн чухал гэж байна. Тэгэхээр хүн ерөөсөө тогтвортой аж төрнө гэдэг бол юутай холбоотой ах нь? Хооллохтой холбоотой ах нь, тийм ээ? Монголчууд дэлхийн улс орнууд хооллох өөрийн гэсэн өвөрмөц соёлтой, өвөрмөц хоолтой байдаг өөрсдийн үндэсний. Монголд бол илүү бусад улс орнуудаас өвөрмөц. Яагаад гэвэл жилийн дөрвөн улиралдаа тааруулж хооллолдог, хүний нас бие сэтгхүү, энергийн тогтолцоонд зориулж цаг хугацааг тааруулж, тохируулж хооллолгороо бол монгол хүмүүс дэлхийн хүмүүсээс онцлогтой. Багш нь та нарт ширээн дээр нь цааснууд тавьсан байгаа. Та хэд дөрвөн улирлын хоолтой гэж багш нь сая хэлсэн, тийм ээ? Тэгэхээр 100 хавар намар гэдэг сэдвүүдээс аль нэг улирлын танаа ширээ. Аль улирлын ах вэ? Дөрвөн улирлаас? 100-ын авлаа, тийм үү? За тэгвэл танах хаврын ав. Энэ хоёрын нэг нь. Алийг ах вэ? Өвлийн авлаа. За тэгвэл танах намрын авлаа, тийм ээ? За энэ дөрвөн улиралдаа энэ доторхоо уншаад хүүхэд болгоно тэр улиралдаа таарсан хоолнуудыг судлана. Юу ордгийг, яадгийг одоо ингээд бичиж болно, зурж болно, тийм ээ? Юу орж энэ ааруул бүтдгийн, тийм үү? Зуны улиралд бол. За өвлийн улиралд бол юу орж ийн өвлийн хоолнуудыг бий болгох юм бэ гэдгийг судлаад таасан дээрээ зурж болно, бичиж болно гэсэн үг. Танаа ширээ хавар авсан билүү? 100 авсан билүү? Та нар бич бүгдөө аваад бичин штэ хүүхд болгон судлаад багшлаа наашаа харж. Зурж болно. За. Хүүхд болгон зураад тэгээ санаагаа нэгтгэж. Бичиж болно штэ.
더. 이렇게. 이렇게. 좋아. 이렇게. 쌍. Вот тут.
Төвшин төрөв. За дуусгасан уу? За нэрнүүдээ биччихээрэй. Лангүй. Лангүй. Ниш. Яа болчихно хүүхдүүдээ. За тэгвэл багаас хоёр хүүхэд түлээлөөд эндээсээ ямар удирдал авсан, түүний хоолнууд нь ямар байвал тохиромжтой, монголчууд ямар удирдалд ямар хоол иддэг байсан тухай чанга уншаад өгч. Зун багийн дэлгүүн зуны үйлдэлд махан хүнснээс бүрэн татгалзаж цагаан эдэг голдуу хэрэглэнэ. Зун сүү цагаан эдээ угдааны дэглэмд шилжиж тариг айраг хоолмог зэдмээр хооллож ундлана. Гэхдээ арваа будаа зэрэгтэй хослуулдаг цагаан эдээний энэхүү дэглэм нь зуны үйлдлийн турш үргэлжлэнэ. Хэрэв дулааны үйлдэлд улаан эдээ буюу махан шар эдээ буюу тослог эдэг хэмжээнээс хэцүүлэх хооллох аваас бие махбодод энерги хэрэгцээнээс илүүгээр хоригдлогдож ямар нэгэн өвчин эмгэг олох шалтгаан болдог байна. За баярлалаа. За нөгөө уран багаас Зуны үйлдэлд ямар хоол хүнсийг монголчууд эргэлдэг байсан гэж хэлсэн. Шүү. За чи Цагаан эдэг нь голдуу хэрэглэдэг. ааруул, эцгийн сүү, тараг гэх зөндөө байна шүү цагаан эдэг чинь. Хай цагаан эдэг зундаа юм хэрэглэдэг вэ? Би зөндөө. Махаа багсдаг. Сайн биш багт. Ховрын үйлрэлд хүний бадга нь их авирдаг, хүйтэн чанартай зүйл хөдөлдөг тул түүний эсрэг үйлчилгээний шар эдээ болох шар тос уур будаатай цай мэтий хоол ундааг зөрчүүлэх хэрэглэж ялангуяа ховрын тарчих цагт мах өөх тосолгийн зүйл өрөм ааруул зэргийг арай түлхүү хэрэглэн аацтай хар шөөл шар тосоор зуурсан арван гурил мармистай аажуу 50 явганаар явах агаар сэлгээнд дугаалгахыг эрхэмлэн чухалд үзэж байж харин ховрын хавсарган цагт мал төхөөрхийг цээрлэж борц хярамцаг үүц шууц зэргийг хүнсдээ хэрэглэж халуун зуны хөнгөн хоол хүнсэнд бие бэлтгэдэг монголчууд ямааны махыг ширүүн чанартай гэж үздэг учраас дулааны улиралд эсвэл өвөл борслон хатааж хавар зун зохистой хэрэглэж ирсэн байна. Хавар борцоо ямар хоол хэрэглэдэг байсан гэж байна? Хавар болоо за. Шаардсан тусам. За танаа тийм үү шүү. Өвлийн атуу харган цагт тамир тэнхэг сэргээх дотоод энергийг халуун дулаан байлгах үүднээс уурах тижэл ихтэй өөх тос бүхий нөөшилсөн махны төрлийн хүнсийг өргөн хэрэглэн өвөл цагт улаан буюу махан шар буюу тослог эдээд ааруул аарц ээзгийн арваа
дуудтай хөт будаа зэрэг цагаан ногоон олон төрлийн идээтэй хослуулан чанар шим тэжээлийг нь тэгшидгэн бие мах бодит шимэгдэх зохицолтойг нь тохируулан хэрэглэсээр иржээ. Тухайлбал адууны мах чанар ирж ихтэй шингэхтэй хялбар учир эдэр ёсийн хүйтний үед хоньны мах шим тэжээл их чанар жигд тул намрын адаг өвлийн эхэн адаг саруудад түлхүү хэрэглэдэг байна. Намаршиж үрт болон үндэс ургамал жигдрэн боловсрох цагт ногоон идэ болох жимсүүд тухайлбал гүзээлгэн нэрс мойл хаад үхрийн нүд хошил бөөрөлцгөн мөөг самар богино мангир цулхир боловсруулж нүцдэг эдгээрийн цагаан идээтэй хослуулан хоол хүнсэндээ тогтмол хэрэглэх нь эрүүл мэндэд аз тустай. За бид нар сая 4 багаараа 4 улиралд монголчуудын иддэг хоолныг ялгаж судалж гаргаж ирлээ шүү дээ, тийм ээ. За өвлийн улиралд ямар хоолыг түлхүү хэрэглэдэг байсан гэж байна? Махан хоолыг, тийм үү? За жимс ногоог аль улиралд гэж байна? Намрын улиралд. За тэгвэл одоо ямар улирал байгаа вэ? 100 байгаа, тийм үү? За 100-ны улиралд ямар хоолыг түлхүү хэрэглэнэ гэсэн? Цагаан үдээ. Тэгэхээр Өрөн. Сайн байна. Тэгэхээр та 100-ны амралтаараа ямар хоол хүнс түлхүү хэрэглэхийг ойлгоо. За сайн байна. Одоо бүгдөө судалсан тэр өөрсдийнхээ тэр судалгааны ажил зурсан бүтээлүүдээ тэр ханаар байрлуулж. Та дотроо өчигдөр идсэн ч байж болно, хүүхдийн баяраар идсэн ч байж болно. Монгол биш нэг ресторанд ороод идсэн хоолоос хандаа тийм хоол байна уу? Монгол биш. Суши гэж бодно тийм ээ. За. Болно. Идэж үзсэн нэг хоолоо юм өөрийгөө харж байсан мэдчихсэн нэг хоолыг Монгол биш хоолыг орч найрдрын юу орж байсан тэрийг тийм нэгийг баг дундаа нэгийг л эцсийнүүдийг орж найрлан тэг. Болно. Цаг үеэр зурч. За багшныг асуулт асууя. Дуусаагүй хүүхэд нь хийжээ. Хоолноос хог хаягдал гарах уу? Гарна. За гарна гэж байгаа нь гараа өргөч. Гарна. Хоолноос хог хаягдал гарна тийм үү? За тэгвэл хог хаягдал байгаль дэлхийг яах вүлээ? Бохирдуулна тийм үү? Тэгэхээр аль болохоор байгаль бохирдуулахгүй тул бид нар хог хаягдалгүй хоол идэх ёстой тийм үү? За тэгэхээр багшны бичлэгийг сонсгоё одоо. Багаараа хийсэн хоолныхоо ямар хог хаягдал тэр юунаас гарсныг тэр цаасныхаа хажуу талд бичиж.
энийг сайн уншаарай. За юу гэж юм тэр? Хоолны хог хаягдал нь эмнэлгийн хог хаягдлыг бодвол хор багтаа ч гэсэн хүмүүс хоол идэж хог хаягдал гаргасан хог хаягдал ихтэй хоолыг сонгож ирэхээр хайсаар байх юм бол дэлхийн яа гэж юм. Агаарын тохиолдолд нөөц хүчнийг нэм бактерийн өвчтөд хүчний бохирдлыг аюултай хэмжээнд хүргэж болжгүй гэж юм тийм үү? Тэгэхээр хоолндоо ч гэсэн жижиг ч гэсэн зүйл анхаарч бид хог хаягдалгүй хоол аль болохоор сонгож хэрэглэхийг хичээх нь айхал орчин дээлтэй нөлөөлөх болж чадна уу? Одоо та нэг цаасан дээр одоо 100 амарч байгаа хүмүүсд цагаан эдэгээ хэрэглэх тухай уриалдаг маш гоё өнгийн югаар бичээд Google болон бичээд тэрийгээ байж цагаан эдэгийн хэмшиж шүлээ хамгаалалтыг үлээж байна. Найзууд болон ах эгч нараа зуны улирал цагаан эдээ сүү ээзгээ ааруул гэх мэт цагаан эдэгээ сайн идэхийг уриалж байна. Хүүхдүүдээ дөрвөлгийнхаа хоолыг идэж зөв хооллож байхыг уриалж байна. Уриалга найзуудаа хавар идэх хоолоо зөв сонгож ааруул цагаан эдээгээ сайн идэж байгаараа бас эрүүл хооллого энэ чухал шүү гэж уриалж байна. Тодорхой хөгжлийн болдог тийм эрүүл мэндийг дэмжих зорилтыг хэрэгжүүлэх гол арга зам энэ эрүүл хүнс зөв хооллолт хүнсний зөв сонголт гэдэгтэй санал нэг байгаа. Бид бүх дэлхийн хүмүүсийн өмнө хариуцлагатай амьдрах үүрэгтэй шүү. Цагаан эдээ хамгийн сайн хүнс учраас зуны авралтаараа цагаан эдэгээ сайн идээрэй.
Зөв сайн хүнс сонгож хэрэглэж сурах энэ эрүүл доктортой аз жаргалтай амьдрах боловсрол шүү. Доктортой хөгжлийн зорилт ядаргыг бууруулах зорилтыг эрүүл хүнс хэрэглээ замаар биелүүлэх амлалт өгч байна. Дэлхийн бүх хүмүүсийн хоолны ог хаягдал бага болгоорой.